Дээрх кейс дээрээс жишээ авахад төмөр замын гармаар галт тэрэг хөдөлгөөн үйлдэж явах үед тухайн тээврийн хэрэгсэл нь галт тэрэгний дуу дохио болон гармын дуу дохиог сонсолгүйгээр гарам руу нэвтэрснээс болж жолооч иргэдийн маань амь нас болон эрүүл мэнд хохирох эрсдэл гарч байна. Тус иргэнээс тайлбар авахад гар утсаа оролдож явснаас болж тухайн гарам дээр зам тээврийн осол гарсан байна. Иймд жолооч ард иргэд маань өөрсдийнхөө эд хөрөнгө болон амь нас эрүүл мэндээ хайрлах хэрэгтэй байна. За мөн замын хөдөлгөөний дүрмийн 14 17-гийн 6 дугаар заалт буюу зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 40 гэсэн заалтууд төмөр замын гарам дээр хэрэгждэг. Төмөр замын гармаар нэвтрэх журам зөрчсөн дээр зөрчлийн тухай хуулийн дагуу арга хэмжээ тооцох, хариуцлага тооцдог болохыг нийт ард иргэдэд анхааруулж байна.